Та бүхэнд энэ баярын өдрийн мэндийг хүргье. Намайг Ууган Туяа гэдэг, би мэргэжлийн эмэгтэй анхны морин уурчдын нэг бөгөөд 1997 онд Бачлан багш дээр төгссөн. Дараах нь Алтан гэрлийн Дэлгэрмаа Завхаа аймгаас хүрэлцэн ирж Бачлан багш дээр мөн суралцаад төгссөн байдаг. Тэгээд морин уурын чуулган 3 дахь эмэгтэй морин уурчаар ажиллаж эхэлсэн. Дэлгэрмаа маань маш их хөдөлмөрч, чадварлаг, одоо уран бүтээлч байсан бөгөөд өөрийн одоо мэргэжлийн бүтээлүүдээс гадна нутгийн аялга шингэсэн бүтээлүүдийг төрүүдэг байснараа их онцлог. Тэгээд CD гаргаж, тоглолтуудаа Монголд хийдэг байсан байгаа төдийгүй одоо Японд ажиллаж амьдарч явахдаа ч гэсэн морин уураа түгээн сурталчилж, сурган, одоо уламжлуулж явж байгаа ийм сайхан морин уурч юм аа. Дэлгэрмаа маань Увс аймгаас гаралтай, маш авьяаслаг хөдөлмөрч ийм гэр бүлээс гаралтай бөгөөд Алтан гэрэл ах маань өөрийн одоо охиноо өөрийн үндэсний одоо уламжлалт урлагаа хайрлаж, одоо ингэж өсгөж ирсэн байна. Тэгээд Алтан гэрэл ахтаа энэ баяр өдрийн мэндийг хүргэж, уртнаас удаан жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе.